Энэ маш чухал хуулийн төсөлд шинжлэгдэж орж ирж байгаад баяртай байна. Удаа дараа энэ төрийн хэмнэлтийн тухай хуулийг эргэж харах. Ялангуяа аслагдсан хөдөө орон нутагт төрийн албаа агчдыг ажиллах боломж нөхцөлийг нь хангах. Орон нутагт засаг захиргааны өөрийнхөө одоо ажлын хэрэгцээнд унам тэргээ одоо авах тэр боломжийг нь олгох энэ асуудлыг бол улсын хурлын чуулган байнгын орон дээр бол хэд хэдэн удаа хөндөж ярьж исэн. За улсын хурлын чуулганы 12 дугаар сарын 1-ний өдрөөр улсын хурлын дарга заннаштар дарга энэ асуудлыг онцгой анхаарч шадар сайдад одоо чиглэл өгч засгийн газар энэ хуулийн одоо төсөлд ийг одоо шинжилэн найруулж орж ирэх юм үүрэг чиглэл өгсөн. За энээс хойш Монгол улсын шадар сайд бас аслагдсан аймагуудад газар дээр нь ялангуяа энэ үйлчлэлтийн нөхцөл хүндэрсэн аймагуудад сумдуудад унамал тэрэггүй ямар одоо хүнд хэцүү байгааг өөрийн нүдээр харж бас ажилласан. Тэгэхээр энэ хуулийн төсөл өнөөдөр ингэж орж ирж байгаад одоо гишүүний хувьд ч тэр за Монгол улсын одоо 21 аймаг 330 сумын төрийн албаа агчид бол их баяртай дэмжиж байгаа гэдгийг бас хэлье. Тэг баярлаа. Тэг надад нэг л асуулт байна. Энэ төслийн 8-1 дээр цэргийн албаа хаагч прокурор гадаадын иргэний хяналтын улсын байцаагч гайлийн улсын байцаагчаас бусад албан хаагчид төсвийн болон байгууллагын хөрөнгөөр дүрмт хувц худалдан авахыг хориглоно гэдэг нь одоо ямар төрийн байгууллагууд хасагдж байгаа юм бэ? Урд нь авж исэн газрууд хасагдаад байгаа мó? А эсвэл ер нь энийг одоо хориглож байгаа мó гэдэг дээр тодруулж өгөөч ээ. Баярлалаа. Барсрынгийн баасанд орж засгийн газрын хэрэглэх газрын дэд дарга бөгөөд хяналт хэрэгжүүлэх газрын дарга. За баасанд орж баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За сая гишүүний асуусан хуулийн 8 дугаар зүйлийн 8-1 бол хууль санаачлалч буюу манай засгийн газраас хөндөөгөө залт. А гэхдээ 8-1 дээр заасан цэргийн албаагч прокурор гадаадын иргэний хяналтын улсын байцаагч гайлийн улсын байцаагчаас бусад албан хаагч төсвийн болон одоо байгуулгын хөрөнгөөр дүрэн тувц авч болохгүй. Энийг нь бус нь бол хоригдж байгаа. Өөрөөр хэлбэл гайл одоо би чинь татвар дээр жишээ авъя. Татварын байцаагч бол дүрэн тувц хуулиараа зөвшөөрдөг. А гэхдээ татварын байцаагч шинээр ажил томилогдох юм бол байгуулгын мөнгөөр буюу төсвийн мөнгөөр дүрэн тувц авч болохгүй. Өөрөстөө өөрийнхөө мөнгөөр тэр албан тушаал томилогдож байгаа мань өөрийнхөө мөнгөөр дүрэн тувц авна гэсэн үг. Судалгаа хийхэд бол сүүлийн төрийн эмнэлтийн тухай батлагдсанаас хойш нэг 10-15 одоо хувь нь шинээр томилогдсон хүмүүс байт юм байна лээ. Энэ татварын байцаагч нар нэг өөрсдийн мөнгөөрөө цалингаасаа дүрэн тувц авч байгаа. Гагцхүү 8-1 засын субъектүүдийн хувьд бол зөвхөн төсвөөс дүрэн тувц авч өгч байгаа. Ийм хоригдсон зохицуулт байгаа. Бусад албан тушаалтнуудад бол. За багагийн Батөмөр гүшүүн.